Ями маам энэ Japan podcast-ийн машин дугаар эхлэхэд ингээд бэлэн болоод сууж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаараар бас маш одоо манай залуучуудын мундаг амжилттай яваад залуучуудын төлөөлсөн нэгэн зарчныг урьсан байгаа. Тэгэхээр энэ өдрийнхөө сэдвэр болохоор танд ямар мэдээллийг өгөхийг зорж байгаа гэхээр гадаадад хэл сурахтай холбоотой гадаад хэл буюу одоо англи хэлтэй ер нь олон давхар хэл сурахтай холбоотой мэдээлэл одоо зөвлөгөөг мөн Япон улсад суралцах болон Япон орны соёлын талаар бас гоё ярилцаад тэгээ мөн манай зочин маань болохоор Билгүнс гэд пэйж хуудсыг мэдгүй юм баг миний болохоор байхгүй байх гэж бодчихын. Тэгэхээр манай Билгүн маань өнөөдөр зочноор оролцоод тэгээд Билгүнтэйгээ бүр дотн танилцсанаа гэж бодож байгаа. Тэгэхээр энэ удаагийн дугаарыг минь заавал дослон сонсороо хэн болгонд хэрэгтэй мэдээллийг хүргэхийг хичээх болно. Тэгээд та бүхэн маань бас subscribe-а дарахаа бүү мартаарай. Тэгжээж таниар дамжиж олон хүмүүст энэ хэрэгтэй мэдээллүүд хүрэх болно. Тэрийгээ дарчгаад хонхоо бүү дарахаа мартаарай гэж бас хүсмээр байна. За ингээд Билгүндээ миний урилгыг хүлээж аваад амарх цагаасаа хугацлаад ингээд цаг гаргаж аваад маш их баярлалаа. Арай минь намайг урьж авчирсаа тэгээд ярилж аваад баярлалаа. За би бараг 2 жилийн өмнө Японд ирсэн. А Японд ирэхдээ болохоор Японы хэлний сургуулаар дамжиж ирээд тэгээд эхний 5-6 сар байгаад надад амар уйлтгартай санагдаад тэгээд за ажил хийсэн дээр юм байна. Тэгээд ажил хайж агаад тэгээд өөрөө мэрэгчлэр ажил хайж агаад тэгээд би бас нэг контент өөрөө хийдэг болохоор яг өөрөө юу гэдэг нь би багш дээрээс нь контент хийдэг. Тэгээд тэрүүгээрээ яг нэг тийм сургуульд тийм контент креатор трийн одоо ажиллаар тэгээд одоо хичээлийн эрхлэгч гэх юм уу би нэг одоо төвшин хүлээд одоо хариуцж аваад тэгээд тэрнийхээ бүх одоо зүйл одоо багш нар нь ч юм уу тэрнийхээ бүх контент хичээлийнх нь одоо бүх юмыг нь бэлдээд тэгээд дээрэс нь одоо тэр хичээлийг зааж байгаа багш нарыг одоо трийн хийж одоо дасгалжуулах гэдэг юм. Тэр яаж энэ хичээлийг заах уу ч юм уу те. Тэгээ яавал н одоо ямар үгтэй байх уу? Тэгэл тэр багш зөв зааж гэнэ үү, буруу зааж гэнэ үү? Одоо хүлээ авч байгаа байдал нь ямар байна уу? Энтэргээ тим үүдийг нь бүгдийг хариуцдаг. Тэгэхээр одоо контент креатор багш тэгээ дээрэс нь хичээлийн эрхлэгчийн ажиллаар ажиллаж байгаа яг одоо. Тэгэд нөгөө одоо ер нь бүр ингээд эхнээс нь эхлэе те. Хоёлаа танилцчих заяа юм чинь. Гэхдээ манай Билгүн маань яг нийт одоо 5 хэлээр ирдэг гэж байгаа шүү дээ, те. Ямар ямар хэлээр ярьдаг вэ? За яг хамгийн сайн ярьдаг хэл нь гэх юм бол англи хэлээр. Одоо би багы Монгол хэлээс илүү сайн англи хэлээр ярьдаг юм шиг санагддаг. Орсоор ярьдаг. Тэгээд солонгос хэлээр баг зэрэг ярьдаг. Япон хэлээр ярьж байна. Тэгээд Монгол хэлээр. Тэгээд урд нь яг Францаар ярьдаг байсан чинь ярихгүй айгүй утасчлаар бүр мартчих тийм билээ. Яг ингээд юу уншихлаар ном уншихлаар ч юм уу эсвэл янз бүрийн мэдээ уншихлаар ойлгодог. Тэгээд яриг хэлээр бүр таг болчихдаг. Миний орс хэлж гисэн одоо баг би 12 жил одоо сургаад айгүй мундаг ойлгүй 100% ойлгодог учраас яг яриг гэхээр ёо айгүй хэцүү байдаг тийм. Гэтэл яг ер нь бас миний хамгийн сайн яддаг хэл гэх юм бол орс нэлээ орс англи хоёр хэл. Тийм. Гэтэл одоо жишээлбэл би ингээд орс хүмүүстэй таарад тэгээ наттай ингээд ярих гэхээр би ингээд ёо гэхдээ жоох хэцүү нэ хойлоо зүгээр англиар ярьчих идэхгүй энэ тэгээд тэгэхээр ер нь англиар л хамгийн сайн яд юм уу та. Тэгээд яг бутуудыг ярчин гэхтээ айгүй хүндрэлтэй ярьдаг. Тэг ер нь анх яаж англи хэл сурч исэн? Ер нь аль хэлээ сурч исэн түүхээсээ хуваалцуулна. Хэр удаан хугацаанд сурч исэн бэ? Би анх 6 настайдаа орс сургуульд ороод тэгээд 10 орс хэлээр 12 жил сурсан гэсэн үг. Тэгээд яг англи хэл заадаг байсан ч гэсэн нэг тийм сайн заадаг байсан орс багш нар зааж байгаа болохоор тэгээ нэг Монгол багш нар бас нэг ямар заадгүй нэг тэмэрхүүл заадаг байсан гэх юм уу. Өөртөө ч англиараас нэг сайн ярьдаггүй. Тэгээд 12-3 настайдаа би тийм нэг гадаад дуучтай аяг дуртай болоод Америк дуучтай аяг дуртай болоод тэгээд би амар тийм хүний төлөө юм хийх амар дуртай гэх юм уу. Тэгээд би тийм жоохон бахта ингээд дуртай дуучтайхаа төлөө ямар нэг юм хиймээр санагдаад тэгээд тэдний ингээд хийдэг бүх юмыг нь цэжилдэг байсан. Тэгээд ер нь одоо юу гэдэг нь орчноо бүрдүүлээд тэр хүмүүсүүдийн ярьж байгаа бүх одоо ярилцлага ч юм уу тэгэл өгсөн бүх тийм одоо
юу гэдэг бичлэгийн ярилцлага, тэгээл одоо янз бүрийн сонирм мэд өгсөн ярилцлага, тэгээ одоо дуулсан бүх дуу, кино мина бүгднгийн би тэлжилчдэг байсан. Тэгэл одоо одоо тэгэл тэр хүмүүс би юм одоо Монгол хүмүүсэд энэ одоо дуучтай илүү сайн мэддэг болоосаа энэ төрөйг аявах боддог. Тэгээд янз бүрийн блог нэгэл тэгэл тэдрийн талаар юмнуудыг орчуулж тавьж байвал нэг тиймэрхүү юм хийдэг байсан. Тэгэл нэг мэдсэн чинь англиар яваагаагүй сайн яддаг болсон байсан. Тийм. Тэгвэл би даач сурсан юм шүү дээ англи лээ. Ер нь бол одоо юу гэдэг суурийг нь багш нар тавьж өгсөн байх. Гэхдээ ер нь бол би өөрөөсөө юу англиар нэг сайн ярддаггүй байсан. Яг сургуульд ингээд зааж байгаа шүү дээ ер нь бол тэгээд жоохон мэддэг тэгтээ ярь чаддгүй. Тэгээд бусдыг нь бол өөрөө сайн болох одоо ярь чаддаг болох нь болохоор өөрөө баг сурсан. Тэг яаж ярьж сурсан. Адан ингээд орчуулад ер нь бол улам нөгөө дөрмийн ч юм уу нөгөө шинэ үг ч юм амар сайжраал ингээд ер нь болж байгаа шүү дээ. Тэгээд Монголд байлаа гэхэд жишээ нь ярих тэр боломжоо яаж бүрдүүлчихсэн бэ? Би өөрөө хаолоо аягүй бичих дуртай байсан. Одоо ч гэсэн аягүй бичих дуртай. Ингээд нөгөө янз бүрийн сэдв бодоод тэрний хатлаар одоо юу гэдэг ихтгэл тавьж байгаа юм шиг ч юм уу. Эсвэл янз бүрийн асуултын талаар одоо би бодлоо зүгээр чангаар яриад тэгээ тэрийг бичдэг ч юм уу. Тэгэхээр тэр аягүй хэрэг болдаг юм шиг санагдаа. Одоо ингээд бичгэлэр чинь хүн бодоол янз бүрийн одоо юу гэдэг бодож байгаа бичиж байгаа болохоор яг го бичгийн юун сайжрна гэхээс биш шууд одоо ярьж байгаа чинь хүн шууд хэлээ явьж байгаа шүү дээ. Тэгэхээр яг бичих юм бол одоо хоолоогоо бичээд тэгээ тэрийг ярих юм бол тэр нөгөө одоо шууд үгээ ашиглах тэр чадвар нь илүү хөгждөг юм болов гэж бодсон. Тэгэхээр заавал танихгүй хүнтэй ярьж ингэж ичиж мичээл мартаал тэгэл ингээд тэр гадаад хүний хаанаас ч болох юм тий тэгж хахаар өөрөө өөртөө харьцах юм бол амар ичихгүй алдсан ч болох юм байна тий. Ер нь тэр үед чи надад надтай ярих гадаад хүн чинь баг тийм хүн амтч байхгүй байсан. Тийм болохоор тэгэл өөрийгөө бичээл. Гэхдээ нэг тийм англи сурыг гэж сураагүй зүгээр л одоо миний дуртай юмнууд бүгдээр англи дээр ясаа учраас тэгэл яриа сурсан шүү дээ. Тэгээд одооны хүүхдүүд ч гэсэн одоо янз бүрийн Netflix ч юм уу тэ YouTube үзээд англиар аягүй мундаг ярьдаг болоод өөртөө ярих хүн байхгүй мөртлөөс аягүй мундаг ярьдаг болоод байгаа юм шиг санагдаж байна. Бас сандад байгаа нөх манай одоо манай ахын хүүхэд одоо дөнгөж 4 5 настай. Тэгээд Netflix дээр number blocks ч гэнаа тийм тоота юм аягүй хүддэг. Тэ над бүр амар мундаг ярьдаг болсон. Тэгээ миний бүр мэдхгүй одоо яг ашигладаггүй тийм хэллэг хилэмжүүдийг ашигладаг болсон байлээ. Тэр одоо натруу уцаар ахтаа дандаа англиар ярьдаг. Тэгээ гэртэн байгаа хүүхд хүмүүсөд аль нь ч нөгөө англиар өөртөө ярьдаггүй дандаа монголоор ярьдаг байхгүй. Тэгж яхад нөгөө өөртөө англиар ярих хүн байхгүй хахад англиар айгу мундаг яриад сурчсан байсан. Тэгээ ер нь яриа л ахлаар айгу сайжирддаг юм шиг санагдаа. Заавалчгүй ярих хамтаа ярих хүн байх албагүй гэж би боддөө шүү. Аа тэгээд за бусад хэлнүүдэд давхар цаа ингэ сурыг гэд яг зоригтой сурахаар хэлчихсэн нь бас ахад яг англи хэл сурч исэн шиг одоо нэг дуртай юм аа хөөгд ингээд яваад бас сурцсан байсан уу. Тийм ер нь хэлнүүдийг бол би да хэлүүд хэлнүүдийг гэж ярьдаг л үү. Ердөөсөө за нэг нь хэлэх сурчий гэж сурсан үе байгаагүй хаа. Солонгос хэл дээр болохоор би солонгос кино бүр амар үздэг байсан. Бүр өдөрт бүтэл нэг 16 ингээд нэг өдөрт дуусгах юм уу тийм амар байдаг басан. Тэгэл баг нэг шүнжэнгөө үзэж байгаа ч юм уу дуусчихдаг. Тэгээ оюутан байхдаа тэгсэн тийм байсан. Тэгэл дуу муу цэжлээл тэг ер нь өөр хаан дураараа л сурч ийсэн. Одоо Япон хэл дээр л амар хэцүү байгаа. Тийм. Хэцүү байгаа зааж шиг. Юуны амар хэцээ. Айгу хэцүү. Яг уу эхлээд айгу дуртай байж байгаа. Одоо ингээд амьдралын хэрэгцээ болцсон болохоор ингээ өөрийгөө алдтаж сурах айгу хэцүү гэдгийг би амар ойлгож байгаа. Бид ганцаарч хэлсэн багштай. Тэгээд яг би өөрөө тэр мөнгөний төлөө айгу их мөнгө төлөөл сурж байгаа ч гэсэн багы тэр ингээ тасалж марч юм шигсэн надад бүр амар ядаргатай. Тэр одоо тэрэн дээр л би ингээл ордны хүмүүсүүдийг ёо хэл сурах амар хэцүү байна яаж сурсан морсон гэхлээр би зөйлгдөг бас аахгүй. Тэгээ ингээд юу айгүй амархан штэ зүгээр л дуртай олголт тэгэл дуртай өөрийгөө дуртай олголт сурчих морчих гэдэр гэл айгүй тэгж ярддаг гэсэн. Тэгээ одоо ингээд Япон хэл дээр би ингээд Японд амьдрах айгүй дуртай Япон хэлэн дуртай. Гэтэ яг ингээд хэрэгцээ болохлээр сурж байгаа тэр одоо юу тийм болохлээр тэр нэгц байгаа юм уу мэдэхгүй ер нь л айгүй хэлтэй сураад байгаа шүү дээ. Юу ярьдаг, яриад ойлгохдаг, ном уншаад ойлгохдаг болсон ч гэсэн бүр тийм амар нөгөө одоо устаас болчдохгүй байгаад байгаа болохоор.
Тэ яалтчгүй нэ англ орос хэлнээс бол нүү шал өөр болохоор тэ. Бас ханз манз гээл. Тэгэл одоо ингээ Япон хүмүүс ихтэй ингээ Япон хэлийг заахта тийм юу Япон хэл нь юу гэдэг үлээ хэллэхэд айгүй амархан амархан гэж хэлээд яриад байдаг шүү. Гэтэ яг ингээ яг үндэ амар үргэлжлэн дэж доош нь янз янз байгаад дээд юм шиг надад санагдаад байдаг шүү. Яг Япон хүн шиг ярих айгүй хэцүү. Тэ манай хин маань Билүүна маань ер нь дээд боловсролоо болохоор англид төгссөн билүү. Эл 17 настайдаа би сургуульд төгсөөд тэгээ англи руу явж гээсэн. Тэгээд уран зохиолын англи уран зохиол тэгээд creative writing буюу яг тийм зохиолчийн анги юм уу? Тим анги төгсөж гээсэн. Тэгээд төгсчөөд би багшийн дадлага одоо юу гэдэг багшаар ажиллах тийм сертификат авах тийм сургуульд суугаад тэгээд англи сурж байхдаа бас нэг семестр солилцоогоор явах Солонгос тирээд бас салж сурж үзсэн. Тэгээд Европ одоо соёл тэгээд Азийн соёл хоёрын тэр амар ялгаан чамд амар харагдсан бах тий. Тухайн богино хугацаанд ч гэсэн нэг анзаарагдаагүй юу? Ер нь тий. Яг одоо би ингээл Японд байхлаэр нөгөө дотндуу байгаад байдаг шээ надад. Тэгээд би өөрөө бас нэг тийм ялгагддггүй болох ялгагддггүй. Тий, одоо маань хараад нэг гадаад мадаад гэж үзсэн нэг хардаггүй болохлээр надад тэр нэг амар байдаг. Тэгээд юу Европт байхлаар чинь ингээл аа энэ Аз охин ч юм уу ихтэй охин надад угаасаа Аз гэхлээр чинь ихтэй танал холгонд нь орж ирж байгаа шээ. Тэгээл нэг тийм гадаад хүн шиг харцаад байгаа надад амар ядаргатай санагддаг байсан. Тэгээл нэг янз янзын газарс тний хаа минь хаа гэл тэгээл амар Аз охин болохлээр амар хөөрхөн мөрхөн энэ тэргээл одоо юу гэдэг нь нэг Аз хүнтэй ойрхон байж үзээгүй болохлээр нэг тийм үлэн зан гаргаад идэх хүмүүс бас амар голон байдаг гэсэн болохлээр тэр надад амар ядаргатай байдгсан. Тийм янз янзын анхаарал айгүй анхаарал амир хүтдэг юм уу? Тэгээд бас хүмүүстэй дотносох надад айгүй хэцүү санагддаг байсан. Тэр үед. Тийм. Англид хэр удаан сурсан гэсэн үг вэ? 3 жил, 4 жил. Ер нь бол 3 жил сурдаг. Гэтэл би тэнцэн нэг 4 хагас жил байсан. Тийм. 4 жил хагас. Тийм. Тэгээ нэг постинг би уншижсэн юм байна. Тэгээд би Японд амьд туртаа болохоор яг хүсчихсэн ингээд улстай ирээд амьдарч яана гэд яг тэр юу нь бол одоо яг хэвээр байгаа. Японыг яагаад сонгох болсон бэ? Одоо миний бодлоор бол юу гэх чинь би англи хэлтэй яг чиний оронд амьд хэлтэйсэн бол хэзээ ч Японд ирэхгүй гэж мгид бодогдоод байгаа байхгүй юу? Ер нь энэжэн ирээд яг би урд нь 2018 онд ирж ахнаад дээр амьд хэцүүс нүддэг басан. Одоо ингээд Лянд айгүй хэцүү ажил хийгээл нөгөө сурахч ясан болохоор тийм хар ажил хийгээл тэр надад бүр амар лайтаа санагдал тэгэл айгүй балиас нэгдэх гэсэн аахгүй тэгээд би юу байсан яв үгээтэй би буцсан тэгээд дараа нь би ууг нь юу лээ корона болохоос өмнө испан ч юм уу тийм газар явъя гэж ууг нь шийдсэн байсан аахгүй тэгээд корона эхэлсэн болохоор аац хүмүүст угаасаа гадаад хүмүүс чинь жоохон муухан хандаад исэн штэ тийм тийм Америк нөгөө гадар хадсан тий. Тэгээ тэр юм уу Испан яг би хүмүүстэй сайн мэдгүй ч гэсэн Испан тэгэл тэр юу лээ грек мэг хүмүүс эрэгтэй хүмүүс жоох эргүү өгсөнөд тэр тэгэл сонь сонь юм хэлжүүлэл тэгээ за за яг тэгээд эхлэх байх гэж бодоод тэгээ би Японд ирэх болоод Японд ирэх нь илүү амар санагдаад тэгээ ирээл ажилтаа орсноос хойш ингээд миний хүрээлэл амар гоё басан гэх юм уу. Одоо миний найзлж байгаа найзууд бүгдээрээ айгуу тийм мундаг боловсралтай айгуу тийм чадвартай, амар ухаалаг. Тэгэл юу гэдэг бие бинийгээ тийм доош нь хийдэггүй дандаа ингээд чи мундаг шүү, гочиг гоё шүү энэ төргээл айгуу тийгэж бие бинийгээ юу гэдэг урам зориг өгдөг. Урам зориг өгөөл тэгээ бүгдээрээ дандаа гоё гоё юм хийж одоо чөлөө цагаа өнгөрүүлдэг. Тэр надад амар гоё санагдаа надад амар гоё мэдрэмж төрүүлдэг. Тэгээд дээрэс нь би сүүлийн 2 жил бас сэтгэл зүйч дээр яваад тэгээд би ингээл өөртөө өөрийг амар тийм муухай тухай энэ гэж боддог ч юм уу. Эсвэл ингээл яг юу яах юу гэдэг амьдрал энэ төр аюу утгартай нь юу нэг амьдрах ямар хэрэг байна мэн ч юм уу. Нэг тиймэрхүү тийм сөрөг бодолтой байдаг байснаа одоо ихлээр би өөртөө амар сэтгэл хангалуун тэгэл бүх юм надад аюу ойс нэгддэг одоо тийм амьдрах ийм сайхан юм байна гэсэн тийм одоо үзэл бодолтай болоод тэгээ тэр бүх зүйл хамтдаа одоо намайг одоо энэ амьдрахад аягүй гоё болгож байгаа юм болов уу гэж боддог. Тэгэхээр ажиллах хүмүүс дандаа Японы найзуудтай гэсэн үг үү тий?
Ер нь хэрчлээ. А Монгол. Дандаа Канад, Англи, Америк, Австрал хүмүүс байдаг. Аа, сургуулах нь багш нар. Тий. Одоо манай надтай хамт нөгөө юу контент хийдэг хүмүүсүүд. Тэгээд яг манай энэ сургууль болохоор тэр контент хийхин тулд айгүй тийм лаглаг хүмүүсүүдийг одоо ингээд ураад ураад ажилуулсан гэх юм уу. Тэгээд ингээд амарчлаг одоо хаар маар төссөн ч юм уу тэдрийг бүр ураад тэгээд манад ажиллаач юм ажиллаач гэдэг ингээд тийм офер тавиад санал тавиад тэгээд ажилуулсан. Тэгэхээр тэр нь тийм болохоор ч юм уу амар тийм гоё хамт олон юм шиг санагддаг. Тэгээ гадаад хүмүүс болохоор бас шал өөр байгаа хэлтэй. Яг одоо уртлал нэг Японы найзтай болчихсон уу? Болж амжсан уу? Япон хүмүүстэй найзлах гэхлээр надад нэг таарах, таалагдахгүй ч юм уу, жоо уйдгартай ч юм уу санагдаад тэгээд одоо нэг удаа уулзаад тэгээд нэг л уйдгартай санагдсан гот би тэгээд дахиад уулзахлээр надад нэг тийм ажил явж байгаа юм шиг мэдрэмж төрөөд тэгээд юрдөөс санагдаад манай нэг найз нэг өөрхөн ажлынхаа нэг охины надад танилцуулах гээд тэр найз мастай болмоор юм аясан юм дэггүй. Тэгээд уулзсан чинь дэггүй нэг надад таалагдах гээд амар хэцээгээд тэр надад амар ядрагатай санагдаад тэгээд найз уудгартай юм билээ би дахиад уулзахгүй гэсэн чинь хөрхийн хүнтэй суугаад тийм болсон ч гэлээ. Тэгэхэд уулзаагүй. Тэгээд бас нэг охинтай уулзсан нэг манай бас их сургуульд байсан нэг Япон охинтой уулзсан юм аа. Тэгсэн чинь мэдхгүй тэгэл нөгөө манай найз залуу тэгээд чинь ингээд чинь ингээл амар тийм сүрг юм яриад тахлаар нь уулзсан гутал тийм сүрг юм яриад тэгээд би ядрагатай гэж та тэгээд уулзаагүй. Тэгээд жоохон тийм мэдхгүй надтай ерөөс таардаггүй юмсан гэдэг тийм шүү. За тэгэхээр манай билгүүнэд одоо юу гэдэг хүн болгонд нэг хизээч өөрчлөгддөггүй бүр яг банк байдаг нэг зан чанар байдаг шүү дээ. Одоо чиний билгүүнийн хувьд ямар ч тохиолдолд өөрчлөгддөггүй тэр онцлог шинж чанар юу вэ? Юу гэж боддог вэ? Би амар тийм шулуун шудраг юм шиг санагддаг. Тэр нь амар бас сайн байж болох ч гэсэн бас айгүй муу юм бас тэрийг одоо тохируулахгүй бол тааруулж ата байхгүй бол айгу муу юм байна гэж би ойрт бодоод байгаа. Одоо би ингээд ямар нэг юм таалагдахгүй юм уу ядраа тасагдсан гоч чи ямар ядраатай юм бэ ч юм уу тэгээ шууд хэлчихдэг байхгүй. Тэгэл тэгээд ойрт би ингээд шинэ хүмүүстэй найзлал тэгээ би ингээд юм хэлэхээр хүмүүсэд воо энэ гэж хэлэл надад найзаад тэгээд бэлгөөний ямар амар хэлдэг юм бэ энэ гэж мэгэл тэгэнгүүт би оо энэ чинь нэрээ юу илээ бас арай чи ингэж ингээд шууд ингээд амар амар хилээд аж болохгүй юм биш үү ч юм уу нэг тиймэрхүү бодол төрсэн. Гэтэ бас заримдаа ингээд юу гэдэг надад нэг юм таалагдахгүй ангууд тийм хэцүү байдалд өөргөө байлгаад өөргөө заваагаад байхгүй зүгээр би одоо за энэ газар надад таалагдахгүй ан заяа би энэ гэл тэгэнгүүт бас нэг талаараа амарч юм уу нэг тиймэрхүү. Ер нь өөрчлөгдөхгүй байгаа өөрчлөгдөхгүй онцлог шинж юм байна шүү дээ. Тэрийгэ бүрдүүлсэн мэдэрдэггүй гэх юм уу шулуун байгаад байгаагаа. Аа. Хүмүүс бас тэр алган хэлэхгүй л дээ шууд чи ингэж дээш гэдэг нь хэлдэггүй болохоор тий. Тэрийг бол ойр доо би айгу анзаараад байгаа. Аа. Ер нь гэхдээ нөө Япончууд ч нэг юм өөрсдийнхөө шууд бодож байгаа юм аа. Илт илсэн хэлсэн хүнийг нэх амар тийм ер нь аль нэг санаар боддгоо юм шиг зүр санагдаад тийм тэгээд. Тэгээд тэрийг ажилч гэснээсээ хойшл мэдэрсэн. Ингээд би ингээл багара ивент зохиодог байхгүй одоо миний бас нэг хийх үүрэг гэх юм бол нэг баяр болохнаар би ивент зохиодог хүүхдүүдийн тэгээд одоо бүх санаа манааг би гаргаад тэгээд манай багийнхан ингээд болон болохгүй энэ төргээл тэрийг шийдэлцдэг тэгээд тэд нар бас санаа гаргангууд би шууд наа чин шал утгартай юм биштэй энэ төргээл хэлждэг байхгүй юу тэгээд тэнгүүд тэд нар амар гомдож бомдоол тэгээд 2-3 сарын дараа би тэрийг өөр хүнээс сонсоод чим үлээ чи тэрний юм утгартай гэд хэлсэн юм уу тэргээл бүр амар Тэгээд одоо тийм муу шууд муухай гэж хэлэхгүй жоохон тийм юм биш үү энтэр гэж хэлэх хэстэй юм байна да гэж бодсон. Харин яг би бас яг нэг тийм өөрийгөө амар тест амар шулуун гэл бас амар айгүй тийм дэврэн сайхан охин бас ирж ирсэн аахгүй. Тэгээд Япон бол минь үнэхээр миний одоо нөгөө бардам занг бол үнэхээр байхгүй болгоч чадсан улс. Бүр үнэхээр одоо ер нь бол баг багаар удах тусан ерэн жоохон яг за эдрийг яг дундаж нэг юм байх бол
одоо эндээ удцсан монголчууд нь ч бас тэгж ойлгох гээд байдаг, яг нөгөө бас японочцсан гэдэг хэлдэг шүү дээ. Яг зөвхөн надаас яг тийг санагдаад байдаг. Тэгээд шууд хэлчингүүд баг энэ нэг ганцаараа хэлтэ амтай өөргөө бутцсан юм уу? Тэрхэлтэй. Тэгээд нэг тийм жоохон дурггүй. Яг тэгээд тийг надаас яг тийм наадчихсан тулгарч ирсэн. Зүгээр удахгүй чи одоо анзаарчсан юм, жамбер эрт анзаарчсан юм чинь. Ерөөхдөө тэгэлт харуулаад сайхан гэл болчт энэ. Тэгэл гэхдээ би ингээд яг хүн дээр найзлахлаа дандаа өөртөө таарсан ингээд хүмүүстэй найзлаад урд нь нэг тийм байсан ингээд манай найз майз ч гэсэн чи ямар тийм галзуу юм алзуу юм ч юм уу чи эсвэл тэнийг мэдэмэж ингээд надад шууд хэлэнгүүт би бас буцаагаар хэлээл тэгэл тэр нэг тийм юудын инээдтэй зүгээр найз бидний найзлдаг байдал нь тийм байсан болохоор тэр нэг ингээд зүгээр байгаад байдаг гэсэн. Тэгээ одоо ин Японд ирчээд тэрийг амар анзаардаг болдог юм байна. Тэгээ ууса Японд зааж хахад ч гэсэн Япон хүмүүсүүд шулуун шудраг байхад айгуу дургуу, шулуун байхад айгуу дургуу, аа тойролж хэлэхээсээ тойролж хэлэхээсээ амар их заадаг юм билээ. Харин тэгдэж штт. Бүр залхамаар зүгээр нэг ганц юм шидэж мэд гэж зүгээр амар молсон. Тэг яа гэвэл тэгтээ үний юмч бүр тамлаа ичдэг. Амар штт ууса. Дарга маргач гэсэн надад ингэ шууд хэлчихгүй бүр ингэ л болсон хойно нь чи тэр нэг үлээ өөр хүнээс би ингээм амар олон хүн дамжуул сонсгохлаа надад бүр ямар сони юм бэ гэж боддддаг. Тэгээ манайх бүр амар олон даргатай. Тэр бүх хүмүүсийг даагаж дамжиж миний чихэнд хүрч байгаа надад амар атлаатай санагдал. Гэтэл яг үгүй л тэр нь жоохон зөөлөн бай. Шууд надад хэлчих юм бол яаж гэж бодд юм бэ? Япон хүмүүстэй л байдал юм байна да гэж ойлгож байгаа. За одоо ингээд одоо олон хэл сурч байгаа шүү дээ. Гэтэл ер нь хэл сурахад өдий хүрэхэд хамгийн их нөлөөлсөн чанар, чадвар, дадалчин ер нь юу гэж боддог вэ? Одоо байнга яг хийжсэн. Энэ л одоо намайг олон хэл сурахад хүрэх гэхэд хамгийн их одоо нэмэр болсон ч гэдэг юм уу? Тэгж бодогдсон юм байна уу? Хамгийн чухал зүйл нь яг миний хувьд өөрийнхөө одоо яаж сурахад сурвал үр дүнтэй байдаг вэ? Өөрийнхөө тэр арга барилыг олох юм шигс надтай. Тэр нь юу вэ гэхээр жишээлбэл би ном уншхалаарэ айгу хурдан хурдан үг цэжилчдэг гэх юм уу? Тий. Тэгээ дээрэс нь одоо нүдэлж айгу гэх юм цэжилдэг. Тэг юм бичгээр би өөрөө юу ч цэжилдэг байхгүй юу? Тэгэхээр ер нь өөрийнхөө яг яавал юм тогтоод энэ тэрийг одоо мэддэг болчвол хамгийн зүгээр юм байна гэж бодсон. Одоо энэ ханд маань сурахад ч гэсэн би зүгээр л ном уншаад явцдаг. Тэнгүүд л за нэг ер нь ингэ нүдлэгдчихдэг гэх юм уу. Тэг өөр байдлаар зүгээр хар мянган удаа бичсэн ч би тэрийг үдээс чэжилдэггүй. Тэгэхээр одоо ингэ гоот чин таарсан тийм одоо арга барилаа болоод тэг дээрэс нь дандаа тууштай давтамжтай л сурах айгу чухал юм байна гэж бодсон. Тэг нэг удаа сураад хүмүүсүүд яг амар тэгдэг. Нэг удаа хичээл тэгэл орхицдаг юм уу, нэг удаа бичээл тэгэл тэр тэмдэгтрээ хайчдаг ч юм уу, те одоо тэмдэгтрээ дахиж сүхүүж харддаггүй. Тихгүүгээр зүгээр тэр тэмдэгтрээ тэмдэгтэр дээр бичсэн зүйлээ 2-3 удаа сүхүүд зүгээр л 5 минутын дотор ч юм уу 10 минут дотор тэгэд автчих юм бол айгүй хурдан одоо тэрний толгоонд нь үлдчихдэг. Тий. Тэр л айгүй чухал юм байна гэж бодсон. Давтах хэрэгтэй. Тэгээ дээрэс нь өөрхөн арга барилаа яг өөрт чинь таарсан арга барилаар сурах. Одоо зарим хүмүүсүүд тэр одоо юу гэдэг юм дуу муу цэжлээд сурч जैन. Эсвэл зарим хүмүүсүүд одоо чанга хэл сурч जैन ч юм уу те. Зарим хүмүүс нүдэл сурч जैन, зарим хүмүүс сонсож сурч जैन, зарим хүмүүс биш сурч जैन. Тэгэхээр тэрийг яг яавал би хурдан тогтоод юм бэ те. Тэрийг мэдчихвэл зүгээр юм болов уу гэж бодож जैन. Эндхэнд бол бас өөрө бүдэг нь хийж үзээд за тэ би нэг ингүүл илүү хурдан сураад байт юм байна ч юм уу те. Тэгээд мэдчихвэл зүгээр юм болов уу? Аа. За тэгэхээр ерөнхийдөө яг энэ хэл сурахтай холбоотой дараа нь ерөнхийдөө угаасаа ярилцах байгаа нэлийн дэлгэрэнгүй. Тэгэхээр эргээд бэлгүүн лүгэ оръё. Тэгээд манай бэлгүүн маань ер нь юунаас хамгийн их одоо ингээл амар ядарсан ч юм уу ганцаарсан ч юм уу үед байдаг шүү дээ те. Тэр үед ер нь юунаас хамгийн их ирч хүч авч юунаас ингээд амар одоо суралцдаг гэх юм уу? Юунаас хамгийн их ирч хүч авдаг вэ? Зүгээр унтаал нь тэрчжтэй болжтой шүү дээ. Миний бол би урд нь ингээд зүгээр байж чаддгүй ингээл ганц одоо ганц өдөр юу ч хийхгүй байж хам бол тэрнгээрээ одоо дөрөвдөө өөрийгөө амар их ёо хаста ямар ч юм хийж чаддгүй ингээл амар залхуу малхуу гэл өөрийгөө амар шидэгдэг байсан. Тэгээд
Тэгэхээр болоод ганц өдөр яадгийн хөрхий зүгээр амарчих юм уу те. Тэ амар хэцүү тийм заримдаа ингээд ажил амар их тэгэл айгүй хэцүү стресстэй болчихонгууд би зүгээр өөрийгөө зүгээр унтуулчихдаг. Тэгэл зүгээр за ганц өдөр зүгээр тийм үгэртэй гээл за унтах одоо би ингээд зөндөх ажилласан юм чинь угаасаа унтах хэрэгтэй ястаа маста хэрэгтэй мэрэгтэй гээл бодоод тэгээ зүгээр өөрийгөө тайвшруулаад унтчих юм бол би айгүй хэцүүд болчихдээ шүү дээ. Бас гоё шүү дээ. Би болохоор ингээд унтах гэхээр тэгээ миний хувьд л ингээл нөгөө төлч унтуулахгүй ч гэж бодогтал. Тэгээ хүн болгоны юу амар өөр л байгаа юм байна л та. Гэтэ ч амар ашигтай мэд юм байна. Тийм, тэгээ өөр нэг намайг ирч хүчтэй болгохдөг юм байхгүй байна. Хоол мол, гоё хоол мол бодох юм бол ирч хүчтэй болдог. Маргааш нэг юм хоол чи хийхгээ идчихээ ч юм уу те. Тэгэнгүү тэрийг бодоод за за гэл тэгэл арай нэг маргааш хүртэл ирч бай одоо юу гэдэг тисчих тийм их хүчтэй болдог гэх юм болоо. Аа. Өөр юм. Аа. Амар их өөрийгөө нөгөө юм сорьжсэн үлдлээдгүү. Одоо ингээд зөте яна чадахгүй байх гэхдээ чи өөрийгөө бүр цаяад энэ хийгээд үзье гэд хийч чадсан зүйл гэх юм уу? Тийм үлдэл байсан бай. Ер нь дандаа би өөрийгөө сорьдог байха. Зүгээр байдалтай байгаа тахлаар айгүй тийм өсөж дэвчихгүй ч юм уу эсвэл миний иргэн тойрон байгаа хүмүүсүүд намайг төрүүлээд байгаа ч юм уу нэг тийм юм байнга мэдрэгдээд байдаг. Би ингээд за өөрийгөө битгий хүн өөрийгөө хүнтэй харьцуулаад дэмий мэмнэ гэж бодсон ч гэсэн тийм дандаа өөрөө би тийм сайжиж явах хэрэгтэй ч юм уу ямар нэгэн зүйл хийж явах хэрэгтэй юм шиг мэдрэмж төрүүлдэг байдаг болохоор би нөө угаасаа л нэг тийм хүн юм шиг байгаа. Тийм болохоор дандаа л нэг тийм зөө биний чадахгүй ч гэсэн хийгээд өдчүүл ямар вэ гэж хэлэхэд өдчтэй. Тэгээ ер нь баг оюутан байхасаа хойш тийм амир хийдэжсэн байхаа. Хамгийн том нь гэх юм болол сая ажилд ороход хамгийн сүүлд би өөрийгөө яг өөрийнхөө хүссэн ажилдаа орч чадна мадна чадах болоогүй болоо гэж агих бодсон. Тэг ер нь газрууд намайг авах ч юм уу те. Тэг жоохон өөртөө нэгтгэл муутай байсан. Тэг би бүртгүүлсэн бүх газартаа орсон. Одоо конкрет өгсөн. Тэгээд бүр амар шокнд ороод хөө би чинь ийм амар чадвартай юм байх таа гэж бодсон. Тэгээд яг болохоор за намайг хүмүүс авах ч юм болоо гүй ч юм болоо тэгээд авч чадахгүй бол за энэ чинь ингэж байж таас хартын юм өдөө энэ гэж бодчихсон. Тэгэл юу яа нэг анкета өгвөл тэгээд яг дөрөөрөөр байгаа л өөр хань чадвараа харуулаад тэгсэн чинь тэгэл авсан. Тэгээд бид нэр миний хувьд болохоор за яг би бас ажилд орох уу яах уу гэж бас бодчихсон байхгүй юу. Чадахгүй байж магадгүй ч юм уу нэг тиймэрхүү байсан. Тэгээд өөрөө сарайд үзсгэлээр болтгол юм байлээ. Тэгээд одоо бас ер нь чадахгүй гэж бодохгүйгээр зүгээр л хийгээд үзэх хэрэгтэй юм байна л гэсэн тийм бодолтой болсон. Тэр өөрөө бодлоороо өөрийгөө тэгж ахаар тий. Чадахгүй одоо хийгээд хийж үзээд одоо сайн зүйл боллоо гэхэд чадчихын тий. Аа тэгээд муу зүйл хамгийн муу зүйл боллоо гэхэд зүгээр өөрөөс нь одоо надаас унах зүйл байхгүй зүгээр хийгээд үдцэн. Тийм болохоор нэг тийм одоо юу гэдэг ойлгомжгүй очлаа. Яг хийгээд үдцгэл юм бол надаас одоо унах зүйл байхгүй. Тэгээ сайн зүйл болоо гэхэд би одоо тэр зүйлийг авлаа. Чадахгүй байлаа гэхэд зүгээр би орлоод үдсэн. Тэгээд надаас нэг унах зүйл байхгүй болохоор ер нь орлоод үдэх хэрэгтэй юм байна тий. Үдэх хэрэгтэй юм байна л гэсэн тийм бодолтой болоод байна. Тэгвэл баян өөрийгөө сорьж яддаг байна шүү дээ. Айгу мундаг юм. Ада манай бэлгүнс маань юу аа штэ YouTube channel ажиллалдаг. Тэгээд дээр нь Facebook дээр page хуудас ажиллалдаг. Нилэн олон дагагчтай байгаа. Тэгээд ерөөхдөө ингээд би нэг хальт постуудыг хараад хүмүүсийн бичиж байгаа сэтгэлүүдийг уншихаар дандаа ингээд бэлгүн хичээ ингмэрэн тэгмэрэн надад зөвлөдөг ингээд үг гэсэн юм айгу их байдаг юм шиг хэлээ. Тэгэхээр айгу яг хэдис хэдэн насны магадгүй ихэнх нь өсвөр насных юм болов уу гэж би бодсон. Өсвөр насны хүмүүсд хандаад байх шиг байсан. Тэгээд их хвчлэн яг одоо хэл сорохтой холбоотой ч юм уу ер нь ямар асуудлууд дээр зөвлөгөө авах гэж яг юу хэлж ярьж байдаг бэ? Яг мэрэгжил сонгох талаар надаас айгу асуудаг. Би нэг тийм бичлэг хэлээр асуудаг гэж магадгүй. Тэгээд тэр тал дээр хүмүүсд ер нь ямарч мэдлэггүй одоо өөрөө хаяг юу гэсэж байгаа юм мэдтгүй юм шиг санагдсан. Тэгээ тэр үед нь бас зөвлөөд чиглүүлээд өгч хүм ойр хавьд нь байдаг юм болов уу гэж бас бодсон. Тэгэхээр тийм мэрэгжлийн талаараа би одоо ямар мэрэгжил сонгох зүгээр вэ гэсэн зүйлийг асуудаг.
Тэгээд өөр болохоор би хэл сурах гэсэн юм а хаанаас эхлэхүү гэсэн бас нэг асуулт айгүй хасдаг. Тийм хоёр зүйл надаас сорд ал айгүй хасдаг. Тэгэл яг оо бас өөр Японд руу яаж явах гоо ч юм уу тиймэрхүү мэрсэр гарч ирдэг. Тэгэхээр яг одоо магадгүй манай бас подкастыг угаасаа одоо 50-аас илүү хүмүүс Монголоос сонсдог аа тэр дунд бас нэг 10-12 дугаар ангийн хүүхд сонсоод сууж байгааг бас мэдэхгүй байна. Гэтэ яг тийм хүмүүст бол нэг тавчхан жижиг өөрөө яаж мэрэгчлээ сонгож ирсэн. Одоо эцэг эхчүүд бас магадгүй сонсох байх. Тэгэхээр яг хүүхдийн мэрэгжил сонгоход бид нэр яаж туслах ёстой юм? Эцэг эхчүүд яагаад хүцэн бол тэр хүүхд одоо ингэж танихгүй хүнээс ч юм уу те ингэ асуухгүй эцэгтэйгээ ярилцаад сонгочих боломжтой байх бисэн бэ гэж бодож байна. Би өөрөө сонгохдоо болохоор яг бас мэдэхгүй байсан яг юу сонгохоо. Тэгээд яг тэр үед би бас нөө дуулах айгуу дуртай. Тэгээ 16 мурга настад очилөө би өөрөө амар K-pop ад бол юм байна гэж боддог. Би дээжтэй хэлсэн чинь нэг бол гадаад явбал яв, нэг бол дуучин Монголда дуучин бол энээрэг. Тэгээ би за Монгол дуучин болохоос илүү гадаад явах хүсэл минь илүү өвчтэй юм байна гэж удаа тэгээд явж исэн. Тэгээд ягаад уран зохиол сонгосон бэ гэх юм бол за би угаасаа Томо бизнес гэсэн юмд айгуу дургуун байна. Тэгээд бас шинжлэх ухаанд айгуу дургуун байна. За IT сурвалж сурчих юм байна. Гэхдээ би юм бас олон ирэлжсэн код хармааргүй байна. За би уран зохиолд айгуу дуртай юм байна гэж сонгож исэн. Тэгэл яхаа гайгүй болсон. Тэгээд яхаа өөр эцэг эхчүүд би хөөвд болохоор зөв хүүхдээ тим юм сур гэж зүгээр чахгүй л байгаасаа гэж би ба хүсэж байна. А хүүхдээ өөрхөн хүссэн зүйлээ нэгэлгээд өөрөө юу хийж байгаа мэдэхгүй байх юм бол магадгүй одоо юу гэдэг нэг жил янз бүрийн ажил мажил хийлгүүлээ үзэх ч юм уу те эсвэл дуртай дургүй юм ин олоход амар туслаал дэмжээл явах нь шүү дээ. Туслаал зүгээр тэгэж юу гэдэг чи заавалчгүй юм сур гэхлээр хүүхэд бүр өөрөө бүр ямар ч алчгүй болчихдаг юм шиг санагддаг. Тэгээ дургуун юмараа сурж эхлээл 2-3 жил сураад би энэ дургуун байна. Би одоо яах вэ гэсэн асуулт би асуундаа уншижсэн. Одоо би 3 жил энэчэн сураад манай ээж аав намаа шахаад оруулсан. Гэхдээ би энэ ажиллаар юусаа ажиллаж чадахгүй нэ. Би одоо яавал дээр вэ ч юм уу те. Тиймэрхүү зүйл зөндөө сонсчихсан. Тэгэхээр ер нь шахаж одоо юу ихгүйгээр одоо би ийм заавчгүй юм сур энэ гэхгүйгээр зүгээр л туртай зүйлийг нь олоход туслах хэрэгтэй байх гэж үзэж байна. Гоё хариулт энэ тий. За. Одоо да манай бэлгүүнийгийн манд биширч хүндэлдэг рол модель нь хэн байдаг вэ? Дагдаг тий. Хамгийн одоо юу гэдэг Instagram дээр ч юм уу ингээл байнгын дагдаг, байнгын сториг нь хардаг ч юм уу нэг юм хүмүүс байх шүү дээ тий. Тий хэн бэ? Монголч гэж болно, гадаад ч гэж бол, аль алинаас нь ч гэж болно лөө. Хүмүүсээ сайн мэдэхгүй ч магадгүй нөгөө YouTube дээр хамгийн их subscriber та PewDiePie гэдэг нэг швед залуу байдаг байхгүй юу? Аа за. Тэгээ тэр тэрийг би бараг 16-аас 17 наснаас эхэлж үзсэн. Тэгээд би тэр залууг амар шүтдэг. Тэгээ тэрний найз охиныг ин гэсэн. Тэр хоёр нөгөө YouTube-ээр тэр залуу одоо амар баян болсон. Гэхдээ ингээд юучгүй ахта YouTube-ээр нөгөө найз охинтойгоо танилцаад тэр охин Итали охин. Тэгээ YouTube-ийн тийм мессеж нэг маар танилцаа. Тэгээ одоо бүр амар тийм ухаалаг. Тэгээд өөрийнхөө одоо юу гэдэг амьдралын ухаан. Одоо өөрийнхөө дуртай амь хийгээд амьдарч байгаа. Тэгэл юу гэдэг зоргоор амьдарч байгаа гэх юм уу. Тэгснэ айгүй их мөнгө олдог. Тэгээд дээрэс нь айгүй тийм философик гэх юм уу. Тэгэл одоо тэр хоёрын одоо дундын хайр ингээд биенийг ямар их дэмждэг мэмждэг ч юм уу те. Тэрийг нь би хараад амар тэгэж шүтэн биширдэг. Тэгэхээр залууч гэсэн ингээл уншсан номоо яриад эсвэл янз бүрийн тэйж байгаа тасглаа бидэртээ одоо хүмүүс одоо үзэгчтэйгээ хуваалцах эсвэл одоо юу гэдэг тийм дагж байгаа тийм одоо сэтгэл зүйн одоо юу гэдэг одоо уншсан одоо янз бүрийн философик ном уншдаг. Тэгээ тэрийг ингээ хуваалцахлаар би тэрийг нь бас ингээ дагаж уншаад тэгээд би бас тэрийг нь тэр хүний дагаад амар тийм өсөж одоо хөгжиж байгаа юм шиг байна. Тийм. Аа Монгол тийм хүн байдаг уу? Монгол руу юм даа. Таггүй юу? Би ер нь нэг тийм оо инфлюенсер ч юм уу, од хүмүүс нэг дагдаг уу. Тэгээ дагдаг хүмүүс донд нь зөвхөн тэр залуугийн найз охин хоёр байдаг. Тийм. Аа тийм үү. Тэгвэл бас Монгол хүмүүсийг дагдаг уу бах нэ. Аа урт нь айгуу байсан юм аа. Тэгээд
би нэг хэдэн жилээдээ за би юм инфлюенсер энэ төр гэсэн тэгээ тийм хүмүүс дагмааргүй дах юм бол би өөрөө яг камер хацуулаад байгаа юм байна ч юм уу те. Тэгэл даха болчихсон шүү. Тэгээ тэрнээс хойш нэг зөвхөн даа найзуудаа л хараал. За. Одоо ерөөхдөө хувийн илүүнэтэй танилцах миний бэлдсэн сүлийн асуулт байгаа юм. Би өөрөө кино үзэх юм дуртай байхгүй юу? Тэгэд мэлгүнэгийн хамгийн дуртай кино юу вэ? Санал болгох одоо нэг сүхтэй кино ч юм уу? За драма ч юм уу онлайн гэдэг. Эсвэл аниматор үздэг үү? Аниматор. Тэг кино гэх юм бол би нөгөө бүгдний зэнд амар дуртай. Аа. Яаж ч юм би одоо айгүй урт кино мөртлөө би бараг 4 5 удаа 3 анги үзчихсэн. Яг тийм бүгд зөвөр л амар дуртай. Аниме гэх юм бол тэр нөгөө нэг Ghibli-гийн нөгөө Howl-ийн хөдөлдөг юу лээ? Харш гэдэг юм уу? За. Тэр тэрэн дээр нэг ангич тийм нөгөө нэг аниметер бол үзээгүй. Тий. Манай хүүхд тол үзээдээ тий. Би бас нөгөө юунд дуртай? Аа, Kimetsu no Yaiba. А тэрийг айгүй хүүхдэд үздэг юм шиг байна тий. Тэр айгүй хөөрхөн санагдаад. Бид тэрний би нэг шивэслэх ямар дуртай. Тэг гараараа бах шивэслэгцэн сайхан. О тий юу. Харида хэдэн шивэст болчих вэ одоо тэгээд? Би гараараа дөрөв шивэстэй. Энийг сайхан. Тийм үү. А энэ тэгвэл олон дагагч нарыг хизэж барах мэдэхгүй юм наха тий. Би нэг нөгөө бас сургуульд хичээл заадаг болохоор шивэслэх гаргадаггүй. Тэгээс ингээд хүүхдүүд наадаггүй баг. Хуулийн гад ажил дээр ер нь харуулж болтгоо. Аа. Тэгээд яваа 100 гадуур явахдаа л заримдаа нэг юм хөцөмсгөл. Аа. Тэгэд онсэнд ер нь орж үзэн үү? Тэгтээ. Онсэнд орсон чинь яг би яваад чинь намайг онсэнд сөхөөжсэн. Би зүгээр наалт зург байхгүй байхгүй гэсэн ч гэсэн гармаар гээд тэг хөөгдчихсэн. Өөр болох гайгүй тэгэл орчтой шүү. Нэг юм наагаад идэж дуулан шивэст юм ус чинь нэг нуугаад харагдахгүй гэж. Гэхдээ нэг тийм нэг крем төрхт амар зузаан крем төрхт юм шиг айгу санаагддаг. Харин тэгдэг тий. Тий. Тэгээ яг нөгөө топгийн ансанууд л айгуулаа тий. Хөдөөмөд байхлаа айгу зүгээр гэдэг. Нэг тийм л хата тий. Ийм турист жуулчин ихтэй болохлээр Манай бэлгүүний найз залуу байхгүй юу? Найз залуу байхгүй. Би чиний зургийг нэг хүн аваад яваад харам за найз залуутай байна да гэж бодоод байна. Тэр манай лаг зургч найз. А тийм үү. Ерөөсөө Японы залуутай энд ирээд ихтэй болцож үзэггүй юу? Нэг удаа л болзаанд явчихсан. Нэг тийм амар лаг, нэг тийм Илон Маск гэдэг штэ. А тийм. Би тийм залуутай. Гэтэ нэг тийм амар царайлаг, амар ухаалаг тийм залуу мөртлөөсөө нэг тийм үзэл бодол нь амар сонин сансрын юм шиг санагдаад би тэгэж уулзаагүй. Аа. Тэгээ амар өөрсдөгдөг юм шиг санагдсан да. Яв яв. Тэ Япон биз дээ. Япон биш юм уу? Гэтэ тийм нэг Токиогийн их сургуулийн орос хэлний анги төгссөн тийм залуу байсан. Аа. Тэгээд айгүй залуухан мөртлөөсөө компани энтер байгуулаад тэрийгэ зарад тэгээд хотелд амьдэрдэг ч гэнэ. Тэнгүүтэй. Айгүй ойр ойрхон гадаад явж магадаг. Тэгээд ярьж айгүй тийм том. Жохон амьдралаас хол ч юм уу. Тэгээд санагдаад тэгээд. Японд залуутай би юу хийж уулзахгүй гэж боддог. Ой. Тэр айгүй санагдаад юрдөөсө харилцахад айгүй хэцүү юм шүү. Мэдхгүй гэдэг би уулзах үзег болох. Хүмүүс манад би нэг Франц охиндоо найзлдаг. Тэг ингээ асуугаад за Японы залуутай болцохлоор ямар байна ингээл асуухлаэр аа тэг тэр охин чад ингээд гадаа залуу гадаа охин байгаа штэ. Япон ер нь Японы залуучад тийм гадаа охинтай танилцаад тэгээд өөрхөх айгу сонирхолтой байд юм шиг үлээ. Гэтэ гадаа охтууд чинь Японы охтуудаас илүү одоо нэг эмоц гаргадаг байгаа штэ тий. Тэрийг нь мэдэнгүүтэй хайчдаг гэсэн. Ядаргаатай ингээд яг хүнээсээ л болдог бах. Яг нөгөө юугаа олцсон хүмүүс бас нөгөө Японы хөртөө хүүхнүүдийг хараад хад бас зарим нь бол яг өөрийнхөө амар гоё ингээд яг нэг яг л тэр эмэгтэй байхгүй бол одоо юу гэдэг бас бүх юм байхгүй болцсон юм шиг хэр бүр хүлээж авцсан илүү амьдралын сонирхолтой болгодог ч юм уу бас тэгж хүлээж авдаг хүмүүс зөндөл байх л та.
Гэхдээ нэг юу байдаг шүү дээ, нэг хандлага, нийтлэг хандлага. Тэр нь нэг тийм байх юм бол би тийм аяг сонсч байсан хүмүүстээс. Тэрний найз залуу нь аягүй тийм нийтлэг хөрхөн байна гэдэг. Аягүй тийм аягүй хайраар дүүрэн гэх юм уу. Тэгэхээр тэгэл юм биш байгаа юм аа. Манай билүүний ч одоо 20 хэдтэй билээ. А сая би 20 л авсан. Одоо нөгөө ер нь бол найз залуутай гоё болцоод л явж явах үе нэ шүү дээ. Тэгэхээр ер нь нөгөө Японд байгаа манай энэ сугич бас айгу 70 хэдэн хувийн дандаа эргэтэн юм сонс тэгвэл. Тэгээ ерөнхийдөө Монголд найз залуутай болох юм ч юм уу тийм бодол ер нь байдаг. Яг тэр энэ гэж сонгодоггүй юу? Тэгвэл ер нь надад нэг хамаагүй. Ер нь юу юу эмхтэн үнэ хүнэлдэг тийм хүмүүжлтэй залуу байх юм бол ямар хандах манах гэдэг надад нэг хамаагүй. За маа залуучууд сонсож байгаа бол манай бэлгүн ганц би Токиод байгаа шүү. Энийг сансрын юм ярихгүй байвал бас тий гоё юм гэдэг нэг хүнэлтэгээ байвал тий болох нь шүү. Тий хүмүүжлтэй. Тий хүмүүжлтэй. За за одоо ингээ хоёла ерөөхдөө англи хэл сурахтай холбоотой ярилцах зүгээр орё гэж бодож байна л да. Тэгэхээр Япон хэлийг бол одоо сайн сурчихсан. Гэхдээ англи хэлийг яагаад сурч чадахгүй юм ч юм уу те. Тийм хүмүүс байх юм бол нь. Япон хэл дээрээ тулгуурлаад англи хэл сурсан нэлээд ирүү. Эсвэл монгол хэл дээрээ тулгуурлаад явцсан дээр л ахалтай. Би монгол хэлээр тулгуурлаад сурсан юм. Японд ингээд зааж байгаа ингээд арга барил энэ төр бол айгүй хэцүүс надад өгдөө ш надад. Японд одоо хүртэл энэ нүгдэг тэр TOEIC-ийн тест билүү. Тэр ч гэсэн яг би хийгээд үзсэн чинь айгүй сонин гэдэг тийм юу гэдэг амьдралд ямар ч хэрэг болохгүй тийм сонин сонин асуудсан байдаг юм шиг санагдана. Тэгэхээр монгол хэл дээр одоо тулгуурлаа сурвал дээр юм болов уу гэж бодож байна. Тэгээ дээрээс заримдаа хүмүүс ингээд өөрийн амир яхаа нэг айгүй сурхад айгүй хэцүү юу ячдээ штэ ингээд заримдаа нэг юм ингээд дахин дахин хийгээд тахлаар бүр оо ямар ч энергихгүй ч юм уу хийхээс бүр дургуур өрөөд идэг. Тэгээ тийм байхад ингээд өөрийгөө хүчлээд байх хэрэггүй шүү гэж бас хэлмээр байна. Яг ингээд бүр сурах хэрэгтэй ч гэсэн бүр дургуч нь өрөөд ахсан бол өөртөө жоохон юу гэдэг амрах хугацаа өгөөд нэг сар ч юм уу хоёр сар хийхгүй байж байгаа. Тэгээд хийх юм бол айгүй тийм сэргэг тарихтай хийхэд арай илүү гоё болцдог юм шиг тийш надаа. Би бас тийм Япон хэл ингээл сураад янз бүрийн эсээ бичээл багштайгаа яриад тэгэл уг нь би амар өөрө дуртай. Тэгтээ ингээл заримдаа бүр амар дургуурэд бүр ядаргаатайс надаа тэлэнгүүд за за нэг хоёр сар хойлоо ярихгүй байчиг гэж би багштай хэлэнгүүд за зүгээр зүгээр гэл тэгэл орчихдаг. Тэгэл буцаал сураад эхлээл жоохон санаж манаад эхлэхээрээ тэгэл хийгээд эхэлтэн. Тэгэхээр айгу зүгээр үр дүнтэй. Тэгээ ингээд бүр айгу хэцүү болоод эхлэнгүүд хүмүүс өөрөө ингээл яагаад тах юм бол хүчтэй тах юм бол бүр амар шантардаг юм шиг санагдаж тийш. Бүр шалдаа болтлоо шантарчдаг. Бүр зогтддаг байх болчдөг байх тий айгу бол бүр ингээл дургуу бараг англи хэл харангуут л айгу дургуу бол ингээд дургуу нь хурчмаарэд тэгээд гэдэг юм санагддаг. Тэгэхээр за өөрөө сурмааргүй үедээ өөрийгөө хүчтэй хэрэггүй зүгээр л жоохон амралт аваад тэгээд жоохон их хүчтэй болоод эхлэнгүүтээ өөрчлөх юм уу те. Тиймэрхүү ажиллаа. Тэгвэл надаа ингээд англи хэлээ сурчаад суралцжгаад одоо юу гэдэг юм бүр амар хитрхи удаан хугацаанд ингээд амарцсан хүмүүс биш шүү дээ. Ингээд нэг юм. Бүр ингээд гацсан. Тийм гэхдээ ингээд яг уу одоо юу гэдэг нэг юм англи төр кино мэн үзэж ч юм уу уншаад ч юм амар сайн ойлгодог. Гэхдээ тэрийг ингээд дээшлүүлэх гэдэг. Гэхдээ нөгөө гацалтанд орчихсон учраас яг тэрүүхэн мэдлэгээр бол ингээд яг өнөөдөрт бол ингээд байгаад байгаа ч гэсэн нэ яг үндэ англи хэлний мэдлэгээ бол ингээд дээшлүүлмээр байгаа хүмүүс байгаа байхгүй юу? Тэгээд тэр хүмүүс одоо яг хамгийн өр дүнтэйгээр эрч хүчтэйгээр эхлэх тийм юг өгөх үү? Миний бодлоор болохоор өөрөөхөө төвшнийг тодорхойлох айгүй чухал юм шиг үнддэг. Одоо жишээлбэл жоохон мэддэг ч гэсэн зарим нэгэн дүрм ч юм уу эсвэл зарим нэгэн одоо үг ч юм уу тэрийг мэдхгүй байгаа шүү дээ. Одоо нэг одоо Япон хэлдээ жишээлбэл энэ хоёрын үг нэгнийг үг гэдэг л байдаг шүү дээ. Тэрэн шиг одоо анхан шатнд байхдаа мэддэг хэвээр үгнүүд ч юм уу эсвэл одоо дунд шатнд болохоор мэддэг хэвээр үгнүүд ч юм уу нэг тиймэрхүү байдаг. Тэгэхээр өөрийнхөө төвшнөө тодорхойлолчаал тэгэл одоо
сурж эхлэх зүгээр юм болов уу гэж боддог. Зарим хүмүүстээ би нэг иймэрхүү байх гэж л ингэж нүдэд ихэлдэг. Тэгэхээр нэгэн цохор, улам нэгэн цохор болоод тэгээ шантраал за зөв би үсээ ойлгохгүй байна ч юм уу те. Тэгээ нэг өөрийнхөө төвчнөөсөө илүү хэцүү зүйл хийгээд эхэлчих юм бол эсвэл илүү амархан зүйл хийгээд эхэлчих юм бол бас аюу амархан шантарчдаг. Тэгэхээр өөрийнхөө төвчнөө аюу сайн мэдээд тодорхойлуулад тэгээд сурч эхлэх юм бол аюу тийм урамтай байдаг. Аа. Тэгээ манай билүүна маа нөгөө онлайн хичээл одоо заадаг шүү дээ. Ерөнхийдөө англи хэлэг. Тэгэхээр хэл зааж эхлэх болсон яг анхны одоо шалтгаан нь юу байсан бэ? За ер нь яг би хичээл орж эхлэе гэдэг хизээ яг тийм шийдвэрийг гаргасан бэ? Би яг төгсөөд ямар мэрэгчл одоо би их сургуулаа төгсчээд уран зохиол гэдэг зүйл чинь амар тийм юу байгаа шүү дээ. Өргөн удам. Тэ яг юу ихэ мэдхгүй. Тэ манай яаж болохлээр чи багшийн юм сууж байгаа чамд айгүй хэрэг болно ингээд. Тэ би Лондон руу очиад тэр багшийн сургалтанд суугаад тэгэл ер нь англи хэлний багшаар ажиллаж эхэлсэн. Тэгэд яг тэр үед би яг яхо заагаад байгаа ч гэсэн яг өөрөө арга барьлаа олоогүй байсан гэх юм яг цаах арга барьлаа. Тэг бид нэг хальт нөө Японд ирээд 2018 онд ирэхэд манай хэлний сургуулийн багш амар лагс багшаас авахгүй би тэр багш баг амар дурлжсэн амар гой заадаг. Тэгээ тэр багшийг би ингээл нүдлээл за ингэж заах юм бол аюу гой юм биш үгээл. Тэгээ би Монгол руу очиад яг тэр багшийн зааж байгаагаар заагаад эхэлсэн чинь амар хөх хүмүүсд ч амар дуртай. Тэгэл айгүй дүнтэй би өөрөө ч гэсэн заахтай айгүй дуртай болоод тэгэл нэг тиймэрхүү байдлаар өөрөө одоо юу гэдэг арга барьлаа ч гэсэн олсон байх тий. Арга барьлаа олсон. Тө заахтай ч гэсэн олон дуртай болсон. Тэр нэг ямар арга барил вэ? Яадаг гэсэн үг вэ? Зүгээр дараалал нь нэг одоо эхлээд нэг ингэж хэвчээрээ танилцуулаа. Дараа нь одоо ингэж хүүхдүүд мөх одоо сурагчдаасаа асуун. Дараа нь ингэж одоо тавтуулсан ч юм уу тий. Нэг тийм. Тэгээ өөрөө одоо хичээл дээр ч гэсэн байгаа байдал нэг тийм одоо хөгжөлтэй гэх юм уу? Хөгжлөлтэй. Аа. Нэг тийм минуттай тийм хөөрхөн байдаг байсан. Тэр нь надад айгүй. Би бас өөрөө нэг жоохон хөгжиг дүү гэх юм уу? Би одоо ингээд жоохон том хүмүүс цахаас илүү жоохон хөгтэй байхлаэр би айгүй. Нэг чацсан юм шиг байгаад тэгээ заагаад байдаг ингээд ойлголцоод байдаг гэх юм уу? Тэгээ тэр багч гэсэн нэг тиймэрхүү санагдчихсан надаа. Тэгээ анзаад би ингээд өөр хоороо байгаад хүмүүс цахаан бол айгүй тийм болох юм байна ч юм уу тиймэрхүү ойлголт аваад тэгэл аа тэгж ораад тэгэл өөр арга барьлаа олчихсан. Тэг ер нь одоо ингээд танхимар шинэ багшлж исэн биз дээ тий одоо ч гэсэн онлайнаар ингээд монгол хүмүүстэд одоо том хүмүүс ч гэсэн байдаг л ахалтай тий сурагч нарын тоонд тэгэнгүүт тэр сурагч нараас нь анзаарагддаг хэл сурахтай холбоотой ч юм уу тий юм тандах хандлагатай холбоотой тийм ажиглагддаг нийтлэг зүйлс нь юу гэдэг вэ? Яг тэр нь одоо амар тийм зөвч байж болно те бурууч айл алнаас нь дурдч болно. Ер нь айгүй нямбас тайхан бичдэг хүмүүсэд одоо хичээлээ үзээд тэгээд айгүй тэмдэг айгүй гоё хөтлөв. Тэр нь яг тийм сургуультаас сурсан тийм дадал зуршил юм шиг байлаа. Тэгээд муу зүйл хиймэл хүмүүс өрдөөсөө давтдгүү. Тэгээд мартчихдаг. Тэг хүмүүс айгүй хурдан сурах дуртай байдаг. Тэр нь айгүй хэцүү ингээд за би нэг сарын дотор одоо ингээ бүх хичээлээ сурчмаар байж юм уу те. Тиймэрхүү шаардлага ч юм уу, тиймэрхүү хүсэл айгүйх байдаг. Тэгээд нэг сарын дотор айгүй их мэдээлэл авчихлаа. Тэр чинь одоо давтахгүй болохоор үүсээ өөртөө тогтож өгдөг. Тэр айгүй хэцүүсэн. Би бүр дандаа хилдэг дээл одоо гэдэг. Тэгээ хүмүүс өдөөсөө бичсэн зүйл өдөөсөө уншдаггүй. Тийм гүйлгээд гүйлхэл харчдаг юм шиг санагддаг. Одоо ингээд хэлсэн зүйл сонсоод бичээд байгаа байхгүй юу? Гэхдээ ингээд бичсэн байгаануудыг ингээд сайн харахгүй ингээд гүйл одоо яац ч юм хараагүй өнгөрцөн байдаг. Тэгээ ердөөс анхааралтай юм ууж чаддаг юм байна гэж би тийм дүгнэл тавьсан. Тийм. Амар гоё тэмдэг хөтөлдөг хэрнээ нөгөө анхааралтай уншиж давтдаггүй. Одоо ер нь нөгөө нэг манай 10 жилийн яг Монголдох нөгөө сургуулиудын багш нар байгаад байгаа шүү, тий. Ой бичүүлэх гэл хөх зодоо л тий. Ингээл нөгөө бүр тэр нөгөө автоматар бүр суудсан л гэдэг ах шүү дээ. Айгуул. Гой бал мал үзэг мүзгэр айгуу гой бичсэн. Тэгэл гой ингээд надраа ингээл зурга явуулдаг аахгүй ингээд би ингэж гой бичсэн гэл би тэл ой хаста мундаг гой ингээл тэгтээ ингээд тэр давтах ч юм уу
Тэгээ юм ингээд айгүй сайн одоо дэлгэцэн дээр байгаа зүйлийг чим бүгднгийн ойлголтлаа унших тийм одоо чадвар байхгүй юмсэн гэсэн. Ингээд яг ингээд бичсэн байгаа юм надаас ингээд амар олон асуугаад байдаг. Би тэгээд надад хичээлээ дахиад сайн нэг үзчихээ гэл тэгээл тэгэнгүүт оо яна би ингээд анзаараагүй юм ч юм уу те. Тиймэрхүү дуус хасчихсан. Тэгэхээр би тэгээ бас дээрэс нь ингээд груп лугаа би ингээд оруулдаг. Тэгэхээс өмнө би анхааруулсан юмнууд аягүйх тавьдаг байхгүй юу? За анхаар ингэж сураарай гэж юм уу? Ингэчүүл ингэ шүү гэдэг. Тэр өртөөсөө уншдаг. Одоо 100 хүн байлаа гэхэд 15 л уншина. Тэгэхээр өртөөсөө тэгж анхааралтай юм уу гэж бат. Тийм анзаарсан. Тэгэнгүүт одоо чинь хүүхдүүд дээр л яриа л да. Одоо юм онлайн сургалтанд ч юм уу байхад ер нь эцэг гэхийн оролцоо гэж ер нь юурсо байдаггүй юу те? Тийм ер нь байдггүй. Манай хүүхд яаж яаж ингэж тэгдэг. Тэнгүүд одоо энэ чинь онлайн сургалт тэгээд дээрэс нь би хүүхдүүд одоо би дааж хичээлээ хийнэ. Тийм учраас ээж аавын одоо энэ тусламж айгүй хэрэгтэй шүү. Хүүхд чинь яаж байгаа юм одоо ингэ дараа нэг удаа шалгаад агаарай. Одоо ингэ дэмжээрэй ч юм уу те. Бид тэгдэг байхгүй одоо ингэ урмын үг хэлээрэй ч юм уу те. Тэгэхээр нэг тийм юм байдггүй. Тэгэхээр заримдаа ингэ хүүхдүүд өөрөө айгүй хүсэж сургалтанд суухлаар тэдрэ өөртөө яг хийждэг. Тэгээ ээж аав нь ингээд толгойд оруулсан хүмүүс болохоор ил ганц хоёр харцал тэл хайчиж байгаа шүү дээ. Тэгээ дараа нь ингээд ээж аав нь өөртөө одоо ингээд гэдэг юм яаж нэг юм шалгаагүй байжээс надаас ингээд манай хүүхд сурч байна яаж энэ гэдэг байдаг. Тэр бол ээж аавын тийм одоо дэмжлэг аюуч хаал. Аа. Тэгээ онлайн багштан даатгал ингээд бараг яадаг чинь тэл өргчдөг л хаал та тий. Тий. Онлайн байлаа одоо танхимаар заалаа ялгаагүй ээж аавын туслах одоо тусламж аягүй дэмж тусламж дэмжлэг аягүй чухал байгаа штэ. Одоо Япон сургуульд ч гэсэн ингээл ээж аавд ингээд заавалчгүй хамтаа суугаад бүх одоо үгүй даалгаврыг нь хэлгдэг бүгдийн тавтуулдаг. Тэгээд хэдгүүр ангиссан ч хамаагүй ер нь ээж аав нь аягүй тусалдаг юм гэсэн нэгтдэг л та. Тэгээд аягүй одоо ингээд сургууль явж байгаа болохоор тэгээд Монгол төрчлөр ингээд багшид аягүйг таарахдаг гэсэн үгтэй. Аа. За ингээд сайн багштай оруулчлаа. За одоо ингээд тэгээ го мондох сурч юм ч юм уу те. Тэр надад айгүй хэцүү байдаг гэсэн. Ингээ зааж байгаа. Одоо за яг одоо хичээл дээр нь үндсэн одоо сургуулийн хичээл биш те. Нэмэлтээр биеийн даалгаж англи хэл сургах одоо хүсэлтэй эцэг хүүд ба магадгүй байгаах. Тэгэхээр яг одоо чинь манай хүүхэд айгүй их юм нөө YouTube үздэг бас. Ямар мэдхгүй YouTube урчаарах байхгүй. Тэгэл баг өдөс ингээл англиар ярих ч юм уу те. Ингээл аялах дуудлага нь ч гэсэн шал өөр. Ингээл ер нь нэг юм байж идэг байхгүй юу? Нэг нэг баг нэг жижиг хар хүн ч юм уу. Тэгэнгөт одоо яг ийм хүүхдээ одоо цааш нь дэмжиж ингээл хэлийн сургамаар байна л та. Тэгэнгөт ямар дадлыг ажил туршлыг одоо хүүхдтэй хамгийн эхлээд суулгахс нь дээр гэж зөвлөх вэ? Ном уншуулаад тэгээ тэр уншсан номынхаа талаар бичүүлэх айгүй чухал юм болоо гэж бодож байна. Одоо энэ айгүй мундаг яриад байгаа хүмүүсийн дөрмөн айгүй муу байдаг. Дээрээс нь айгүй алдаатай бичдэг байхгүй юу? Аа. Амар алдаатай бичдэг. Тэгэхээр ном уншуулаад байвал айгүй зүгээр. Одоо нүгэ үгээ нүдэлчихэж байгаа штэ тий. Нүдэлчихэж байгаа. Тэгээ тэрнгэр нь одоо тэр одоо нүдэлсэн үгийн ч юм уу ойлгосон зүйлийг нь бичүүлээд байх юм бол англиар нь бичүүлээд одоо ингээд энэ номыг уншихад ийм тохиолдсон ийм ном байлаа ч юм уу тий. Тиймэрхүү бичүүлээд байх юм бол айгүй зүгээр. Тэр бол одоо дадал зуршилтай болгочих нь айгүй чухал те тэрийг нь ашиглуулад бичүүлээд авах айгүй чухал. Тэгвэл ганцхан нэг тийм юм үзүүлээд ч юм уу тэрүүгээр сурж ийн гэж бол хизэж ойлгохгүй угаасаа нэмэлт бичих юм бол амар хэрэгтэй юм байна те. Ном уншиж бол айгүй чухал. Тэгээд тийм яг айгүй мундаг ярьж байгаа хэлтэй манай дүүч гэсэн айгүй мундаг ярьдаг. Гэхдээ айгүй тийм нөө дөрмийн алдаатай яриад байдаг. Тэгээд бичихэд бас айгүй асуудалтай. Одоо яг манай сургуульд ч гэсэн тийм англиар ярьдаг хүүхдүүд зориулсан анги байдаг аахгүй юу? Англиар мундаг ярьдаг. Тэгэхээр дүрм мэдхгүй. Тэгээд тэр ангид болохоор амар их ном уншуулаад тэрнгээр нь тийм дүгнэлт бичүүлдэг. Тэгээд тэр нь айгүй үр дүндээ байдаг. Одоо юу хэл сурахад тийм одоо юм хоцрогдсон аргач гэдэг юм уу? Тийм юм гэж юу байхгүй л бах та. Одоо нөгөө хүн онцлогтой тааруулаад хэлээ сурж байгаа гэхээр тийм нэг хоцрогцсан арга марга гэж юм бол байхгүй юм байна те. Тийм одоо хүн өөртөө таарсан арга олчих юм бол хоцрогцсон өндөр гэсэн юм бол байхгүй хаа. Жишээлбэл одоо би
тийм үг цэжилдэг ангим ангид орох юм бол юуч миний хувьд бол тэр бол амар хоцрогдсон таарамжгүй арга болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр миний надад таарж байгаа арга өөр хүн таарахгүй, өөр хүн таарж байгаа арга надад таарахгүй болох лээ. Тийм хоцрогдсон гэхгүй зүгээр л таарах таарахгүй гэж байгаа байх гэж бодчих. За ерөөхдөө ингээд англи хэл болон гадаад хэл сурахтай холбоотой ерөөхдөө асууя гэж бодсон асуултууд маань дууслаа. Гэхдээ миний асуугаагүй англи хэл сурахтай холбоотой одоо хүмүүс зөвлөмөр, хэлмээр тийм зүйлс байвал нь. Хэлээч. Яг гоо миний одоо зөвлөхийг хүсэж байгаа ч юм уу одоо сануулхыг хүсэж байгаа зүйл хэм бол хэл сурч байхдаа тууштай сураад тэгээ дэрэс нь яарахгүй сураасаа гэж би хүсэж байна. Ягаад вэ гэхэлэр хүмүүсүүд одоо надаас дандаа хүмүүсүүд бургийн бурашлах хүмүүс надаас дандаа юу вэ? Нэг жилийн дотор би тэгж чадахгүй ч юм уу те. 6 сарын дотор би тэгж сурч чадахгүй ч юм уу. Тим асуулт би баг 1000 төмөн сонсч ирсэн. Тэгээд тим асуулт надад би яаж хариулах юм те. Тэр хүмүүс өөрөөс нь шалтгаална. Тэгээд дээрэс нь хэл сурахад тийм цаг хязгаар өгөх айгүй хэцүү байдаг. Тэгээд дээрэс нь одоо бараг шинээр л хэлд орж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэг тийм хитгэн сарын дотор сурна гэсэн ямар ч тийм зүйл байхгүй. Тийм одоо боломж байхгүй. Тэгээд дээрэс нь 6 сарын турш өдөр болгон одоо 6 7 цаг хийсэн ч гэсэн тийм хурдан сурах ямар ч шинэ хэллэг тийг сурах боломжгүй. Тэгэхээр зүгээр л хамгийн гол нь тууштай. Тэгээд нэг яарахгүй сураасай л гэж би хүсэж байна. Тууштай биш. Тэгтээ ингээд яарахгүй байгаад хам бол бас дээрэс нь сурахгүй. Тийм болохоор тууштай байх нь агуу чухал. Тэгээд дээрэс нь нэг өөрийгөө яа хүчлээд одоо юу гэдэг би тэдэн сарын дотор тийм болох хэрэгтэй ч юм уу те одоо 6 сарын дотор би англил дээр ийм болох хэрэгтэй ч юм уу тэгэхгүйгээр зүгээр л за би одоо юу гэдэг англи хэлээд ингээ гой сурнаа гэхдээ би тууштай байна ч юм уу те тэгэж байвал зүгээр байх гэж бодож байна. Тэгээ зориг тавихдаа бодтой зориг тавивал зүгээр гэж боддог. Жишээлбэл хүмүүсүүд хэл сурч эхлээд одоо анхан шат тгсэн мөрчлөөсөө би IELTS 2 жилийн дотор өгч чадах уу гэж судаг чадахгүй ер нь бол чадахгүй яг бол IELTS гэдэг одоо тест чинь хүний хэлний мэдлэг гэхээсээ илүү одоо монгол хэл дээр ч гэсэн IELTS гэх юм бол одоо монгол хэлний IELTS гэдэг шалгалт байлаа гэхэд одоо монголоор монгол хүнд ч гэсэн хэцүү байна. Тэгэхээр тэрнтэй адилхан зүгээр бэлдээд орчдог тэм тест биш хүний зүгээр тэм гүн мэдлэгийг шалгадаг. Тэм учраас яг зорилгоо бодит тавил бодит байдлаар бодит зорилго тавил зүгээр гэж бас тийм аа би нэр нэг юм асууя гэд яг нөгөө англи хэлтэй гэх юм уу баг англи хэл бодоод л бусдын ч одоо баг яахгүй сурахгүй юм шүү би англи хэл гэд яриад зүг тийм одоо ингэдэж штэ Монголд ингээд нөгөө амар үнэтэй сургууль багаас нь яг англи хэлний сургалттай ч юм уу тийм за сургуульд яваад англи хэл сурсан хөөхд эсвэл нь зүгээр 10 жилийн энгийн сургуульд явжгаад тэгээд заавал тийм англиний биш гэсэн үг тийм юмд яваагүй хэрнэ зүгээр давхар өөрөө сургалтаар ингээд явцсан тийм яг ингээд хэл сурцсан хоёр хүнд бол тийм амар тийм харьцангуй ялгаа ч юм уу тийм бол ер нь их гарахгүй болов гэж би ер нь боддог. Тэгээд энэ тал дээр ер нь ямар бодолтой байдаг вэ? Тийм би бас тэгж боддог. Өөрөө хичээвэл тэр одоо юу гэдэг үнтэй сургалт сурна уу байна уу тэрнээс ямар шалгаа бол нэх гарахгүй юмсэн гэдэг. Би болоор англи сургалт бол сураагүй штэ. Тэгсэн мөрчлөөс нэх ялгаагүй яг адилхан одоо миний үетингийн одоо англиэр ярьдаг хувийн сургалт төгсөн хүмүүстэй яг адилхан л байдаг. Тэгэхээр нэх заавуулчгүй нэг ялгаа нь гэх юм бол зөвөр network юм шиг санагдаг одоо юу гэдэг. Найзууд одоо хамтдаа өсөж төгсөж байгаа найзууд болон танилцуудын хүрээнд арай өөр болж байдаг юм уу? Тэр нь л аягүй чухал юм шиг нэг одоо тийм нэг өөр зүйл нь түнэсш бол заавалчгүй англи тийм үтээ сургалт яваад тийм ундаг англилтэй болно гэсэн ойлголт бол жоохон өрөөсгөл юм шиг үздэг. Өөрөө бол тийм хүмүүст ингээл амар гой сургалт явдаг гэдэг нь амар номер 1 болчихсон нь. Тийм. Арай бас тэгэж санагдаад байдаг. Тэгээд би бас үнтэй сургалт зааж үзчихсэн Монгол. Тэг надад ядрагатай. Бид хүүхдээ тэгм сургалт явуулахгүй гэж бодсон шүү дээ. Тийм үү? Яасан юу нь ядрагатайсан бэ?
Хүүхдүүд нь амар тийм нэг хүүхдүүдээ бүр тоохоо болсон эцэг эхчүүд тийм явуулдаг юм шиг үстэй. Тэгэл хүүхдүүд гэртээ өрөөсөө очдоггүй ээж аав нь амар баян. Тэгээ дандаа тийм юм уутай хүүхэд тардаг хүнтэй гэргийн цэвэрлэгч мөрлөгчтэй. Тэгээ хүү одоо хүүхдийн хажууд ээж аав нь байхгүй болохоор хайрын дунд өсөхгүй болохоор чинь нэг тийм сонин амар муухай ааштай ч юм уу. Тэгэл том үнтэй ч аяга муухай харцдаг. Ойр татныхаа одоо ойр тойрныхаа хүмүүсүүд их ч гэсэн хүүхдүүд их ч гэсэн амар дэлгдэг ч юм уу. Айгу тийм харилцаа муутай жоохон тийм хүүтэн болчдаг юм шиг санагдаж байна даа. Аа. Тэгээ эцэг их нь юу ч хүүхдтэйгээ харцдаг өө. Харцах завгүй. Завгүй. Тэгэл тийм хүүхдүүдтэй би ингээд тэгээ багш нарыгаа ордосоо хүндэлдэггүй. Тэгэл цэвэрлэгч мэрлэгчтэй айгу муухай харцдаг. Тэгэл амар сонин имаа гайхуулаад амар лайтай санагдаад байна тий. Би тэ нэг сар л байж байгаа. Тэгээ би бүр ёо ийм ядаргаатай газар байж чадахгүй мэн гэдэг гарцсан. Аа. Тэр бас тийм нөгөө нэг орчин нас тийм хит тийм болчлаас хэцүү юм а тий. Тэгээд хит нэг олбор бас ингээд нэг хотын захын сургууль гэдгээр бас амар хэцүү юм шиг. Тэг яг ямарч чинь тий нэг юм амар төвхтэй. Айгу сургууль авах айгу хэцүү юм. Одоо л айгу хэцүү болоод тий Монголд одоо энэ Улаанбаатарт сургуулиудын үнэн бас айгүй аимшигтай болоод байх юм аа. Харин тийм авах гэж байгаа. Тэгээд зүгээр энгийн тийм гадаад мадад хэл заадаггүй сургууль гэхэл одоо 10 сая маяг ч юм уу. Тийм байна. Очер мочер гэдэг нь бүр айгүй аимшигтай. Тэр үнэтэй сургуулиудын очер нь бүр айгүй амар байдаг юм бэлээ. Аа. Тийм онлайнаар бүртгэл авдаг гэл тэгээд онлайнаар бүртгэлээ нээнгүүд тэр нь тэгэл бараг 10 секундын дотор дүрчдэг гэж кино. Тийм юм санасан. Аа харин тийм амир хитрхи дээр дээш нэг бол дээш амир баяжхан баяжаад ч гэх юм уу юу гэдэг юм. Ер нь л ингээд бүгдээрээ л нэг үнтэй сургалт явж ивэл одоо эднийх юм боломжтой хүүхд нь мундаг гэд нэг өрөөсгөл ойлголттой л яваад байгаа юм шиг зүгээр зарим нэг санагдаад тийм. Зарим хүмүүс нь чуурлах л та тийм. Аа. За одоо ерөнхийдөө яг сая хоёлаа гадаад хэл гэдэг нэгүүд нэрээ яриад эхэлсэн чинь гадаад хэл чинь Японоос орчиж байгаа шүү дээ. Чи ерөнхийдөө бас Японол дээр бас ажилхан ном уншаад бас аниме үзээд ингээд яаж байгаа юм бэ шүү дээ, тий? Ерөнхийдөө өөрийнхөө бас хэллийг улам сайжруулад явж байгаа юм бэ. Аа тэгмүүд юу гэдэг юм. Одоо ингээд Япон, Англич, тэр Солонгосч тэр ингээд аль алинд нь суралц бах их бах хуцаар ингээд суралцаад амьдрал явж хаад хамгийн одоо нэг юм дасгад хэцүү ойлгох төвхтө тийм соёл нь юу исэн бэ? Энэ гурван орноос ингээд дурдуулна. Солонгост би жоохон одоо юу тийм өсвөр насны хүүхэд байхда Солонгосыг миний мөрөөдлийн газар мазар гэж боддог байсан байхгүй юу? Тэгээд очих нь амар хэцүү байсан. Дандаа тийм гадаа төрхөн дэр тийм юм хилдэг. Чи ямар таргалцсан, чи ямар турцсан ч юм уу, чи ямар хөөрхөн, чи ямар муухан энэ гэл тийм амар хилдэг. Тэр надад амар тэртээс надад тэгээд би заа ийм их газар бичих юм байна гэж бодсон. А тэгээд нэг тийм ашиг харж найзалдаг юм байна гэдгийг би бас амар мэдэрсэн гэх юм уу. Тэгээд үндэл найзалдаг солонгос хүмүүсүүд бүгдээрээ ч тийм биш хаалта зүгээр л надад тэг санагцсан. Надад англид болохоор зүгээр нэг газраа айгүй одоо улс орноос гарч үзээгүй хүмүүсүүд гарч үтсэн хүмүүст амар өөр байдаг яхад. Тэгээд одоо тийм англид та төрөө өсөөд тэгэл зөвхөн англид амьдарч байгаа хүмүүстэй ингээд харснаа. Одоо ер нь бүгдээрээ л ихэнх нь л нэг тиймэрхүү байдаг. Англи хүмүүсэд нөгөө айгүй тийм одоо бардам хүмүүс байдаг. Тэгэл нөхөө өдрөл хамгийн номер номер нэг гэсэн тийм бодолтой. Тэгээд хүмүүстэй жоохон доош нэж харьцсан марцаа заримдаа намайг би ч юм амар жоохон байгаа ш та одоо дүнгийн 2021 настай тэгэл юуч мэдхгүй тийм мэдрэмж аваа надад тэр нэг айгүй хэцүү санагдчихсан. Японд болохоор одоохондоо тийм бүх юмд нь ингээл тасаал за нэг юм байх юм байна ингээл өөрөө яг тасан цогцол яваад байгаа хэрэг одоохондоо нэг тийм байхгүй. Тийм зүгээр анх ажилд ороход ингээ миний хийж байгаа болгоныг одоо энэ орчин тойрны эргэн тойрны японочдод ингээ даргуудад хилээд байгаа надад бүр амар сонин сонигдчихсэн. Аа. Ингээл зүгээр л нэг жоохон ингээл сонин сонин юм би ингээ хийж штэ ингээл одоо
сонирмж биш. Нэг удаа манай нэг миний таажсан ангийн нэг цаг Япон багш заа, нэг цаг гадаад багш заадаг байхгүй юу. Тэгээ тэр Япон багш нь чи тэр хүүхдээс болгоомжтой байгаарэ. Наа чи амар хнаттай байлаа шүү. Чи яна төрчих шүү энэ гэдэгсэн аахгүй юу. Тэгээ би дараа нь ёо тэгээ 2 талангийн дараа би яна төрчих заахгүй яг тэгээ би тэр багшаа уулзаад оо би нэрэ тэрний санаад төрчихсөн шүү дээ гэж хэлснийг өөр нэг багш сонсон гутаа тэрийг манай дарга марга нарт хэлээд тэгээ бөө юм болж исэн. Би тэгээ бүр ёо ямар үлэн юм бэ гэж бодсон. Мөн сайн юм яха болол тэгэл яха дасан цогцол явж байгаа. Гүрэмэр шокнд орж исэн. Тэгвэл зүгээр л би тийм ярьж хахад ягаад заавал тэгэж хүн амтанд очиж хэлэх ёстой юм болоо ч юм уу нэг тиймэрхүү. Аа амир өйдсөн байдаг байхгүй да хөрх юм. Манай ингээд 3 хүн хөхтэй ингээс ахгүй юм. Тэгээд би зүгээр ихшил дээр суучтай. Жохон ч баах удаа гэдэг 3 4 2 2 хүүхдтэй тийм анги байх юм болол бас яаж босоол тэгэл тийм жохон хүүхдтэй ингээд тэгээ айгуу жижиг анги тэгвэл би босож угаасаа яах юм айгуу сонирчтэй тэг сунгууд намайг яхав тэгсэн гисэн гэж яриагуу ч гисэн багш нар суух хэвтэй юм уу босох хэвтэй юм уу энэ гэж асуувал миний хажууд байх тал ингээд намаа дарганаас асууж масуугаал яваад гэсэн тэр нь бас амар үлэн сэрсэн. Ядраадаа нэг асуудал олсон олж атахгаа ядцсан нэг тийм санагдчихна. Тэр ерөөхдөө яхаа нөгөө саялын юг ин эхнээс нь ингээл үзэл ингээл сонир санагдаал нөгөө өмнөх одоо яг нөгөө чи ерөөхдөө нөгөө нэг Европ югараас тэлгээгээр ингээд байгаад байгаа шүү дээ. Дандаа л Европ юм үздэг ч юм уу тийм хүмүүстэй найзлаад ингээ наанаас байгаад байгаа болохоор яг жинхэнэ Япон хүмүүсийн нөгөө янз бүрийн зарим нэг тийм бүгдээрэй гэж байгаа юм шиг л те. Тэгээ ихэнх нь бас нэг тиймэрхүү хүмүүс. Тэгээ хаа газар л байд юм дөө. Харин тийм. Манайх гэдэг ана манайх ингээд тэг 5 аван салбартай. Тэр Jiyogaoka-гийн дөрөв давхрын тэрнээс ч хол байгаараа исто байлаа шулам шүү энэ гэхэл. Гадаа тэрэн тэгэж үйн тага яа те. Тэрний юу ч хийж болохгүй малхгүй ч гэв нөө. Тэгээл нэг тийм Тэтэй ямар сонирхолтой юм шүү. Яг ингээд нэг нийл гадаад удаар найзтай болцсон. Тэгээд яг Японд ингээд амьдарч байгаа болохоор чамд үзэ амар тийм гоё байгаа хаа. Яг дотны хүмүүс чинь нэг тийм яг Япон хүн ч юм уу биш болохоор. Тийм айгуу гоё. Ер нь Япон хүний амьдралаас хамаагүй өөр амьддаг юм шиг үздэг. Тийм ошаарэ маягийн. Бид нар ч ер нь нэг өөр онцгой байхаар жоохон ер нь хэцүү болоод эхэлдэг штэ. Бусдаас жоохон өөр болоод эхэлэхээр чинь ингээл одоо манай найзууд бүгдээрээ л амар янз янзын хүмүүсүүд биентэйгээ ингээл гоё таараалтай гоё гоё зүйл хийгээл явж байгаа болохоор тэр нь одоо амар сонирхолтой гоё гэдэг. Яг ямар үед хэрэв одоо маадгүй муу ярьлаад яв хаа гэхдээ яг ямар үед яг за одоо энэ газар байлиг гэд Японоос явах тэр шийдвэрийг гаргах вэ? Одоохондоо бол би энэ чинь л амьдрыг бодож байгаа. Тийм байх бодоогүй. Гэтэ яг гоо ингэ юу гэдэг юм бэлээ ингээл заримдаа амгаас надад заримдаа ямар хогийн газар яа гэж бодогдал ингээл өөрчлөгддөг юм байлээ. Гэтэ одоохон байгаа. Аа тэгэд юу юм бэ тэгвэл би түрүүн нөгөө хэл сурах талбартай нэг юм байсан. Одоо ингээд англи хэлтэй хүмүүс үтж байгаа болвол нь Японд ийм боломж байдаг гэдэг тэр боломжийг бас хүмүүстээ тэр төрлийн мэдээллийг нь хүргэх юм бол Тэгээ би энийг өөрөө мтэггүй байсан. Тэгээд анх бас 2018 онд их ирж хахад би нэг залуутай найзлаад зүгээр найз оо миний хамгийн сайн найз аахгүй. Тэгээд бид тэр хоёлаа бүр амар хог дээр өсөрсөн юм шиг ямар ч мөнгөхгүй тийм хоёроос аахгүй. Тэгэл дандаа л гомдлал ёо ястаа хэцүү юм хэцүү ингээл нэг тийм болцохч хүн алга малга гэл хоёлаа амар тийм юмэр тийм яриа л явдаг. Тэгсэн чинь одоо ингээд битээр хойлоо аамир гоё ажилд орсон. Тэгээ тэр залуугийн одоо ингээд Японы нэрлэр өдөөсөө ярьдаггүй. Тэгээд тийм нөө нэг рекрутер гэхлээр одоо хүнийг ажилд авдаг. Тэгээд тийм өөр компани байгаа тийм мэрэгчлэтнүүдийг тэр нэг ажилд амаар ажилчин хайж байгаа компанид ингээд оруулж өгдөг. Тийм ажил хийдэг. Зочлолын газар юм байна те. Тиймэрхүү. Тэгээд тэр одоо цалин нь болохоор өөрийнх нь чадвар дээрээс нь ингэж үүдэлж гэдэг нь бонус манас нүгдэг. Тэгээд зүгээр л 3 сарын бонус нь $80,000 ч юм уу те. Зүгээр одоо юуний үндсэн цалин нь одоо
$40,000 байлаа гэхэд бонус $80,000 ч юм уу. Тэгээд цартаа бүр хэдэн ч төрхийг даа мэдхгүй бүр амар хийж мэдэн. Тэгэл тэдний бас нэг найз Google-д ажилладаг нэг охин, тэгэл бүр айгүй өндөр цалинтай. Данаа тэгэл бонусаар авчдаг. Тэд нар бүгдээ Японоор ярьдаггүй. Тэгэхээр ер нь одоо миний зөвлөмөр байгаа зүйл юу вэ гэхээр англи хэл айгүй чухал. Тэгээд дээрэс нь бас нэг өөр нэг тийм чадвараа хөгжүүлж айгүй зүгээр юм болоо гэж бодож байна. Тийм. Одоо жишээлбэл би одоо энэ ажилд орсон ганц одоо хоёр зүйл нь юу гэсэн бэ гэхээр би багш англиэр ярьдаг. Гурван зүйл юм байна. Англи багш. Тэгээд дээрэс нь контент креатор. Тэгээд миний хийсэн бүх контентыг хараад тэгэл намайг ажилд авсан. А зүгээр ингийн багш гэсэн бол намайг одоо гэдэг нь одоо үнцэн ажилтнаар авахгүй байсан ч юм уу те. Тэгэхээр зүгээр багш байлаа гэдэг энэ ажилд орохгүй. Тэг өөр нэг тийм одоо онцгой тийм чадвартай байж ордог ч юм уу те. Тэгэхээр хилээс гадна өөрийнхөө бас нэг өөр нэг чадвараа хөгжүүлэх хэрэгтэй юм байна гэсэн тийм бодолтой болсон гэх юм уу. Тийм. За за за. Ерхдөө нэлээд гоё сонирхолтой яриа болж өндөрлөх гэж байх шиг байна да гэж би бодож байна. Амар цоглог. Тэгээд ерөнхийдөө яг би нөгөө пэйж хуудсын л хараад тэгээд анх нөгөө цаг тоглохоос ахвал аста амар мачиметэ бүр ингээд яс та амар мундаг охин байна да. Яа би ч гэсэн нэр өөрөө бэлдэхгүй байл та балах нэ гэж бодож исэн. Хаарцсан гоо ингээд нөгөө эхний яраанаас ахвал хоёла гоё нэлттэй ярьсан болохоор нэг тийм гоё нэг дүтгэ ярьж байгаа юм шиг те. Айгу гоё хөвчлөлтэй байла надалаа. Тэгээ бүгдэрэг амар тийм амьдралд ойр яг байгаагаараа хэрэгтэй зөндөө зөвлөгөөнүүдийг өгөөд бас ээж аамаар би өөрөө ч бас мөхдтэй зөндөө бас ээж аамаар айгуу тийм сонсож аа нэрэ тэгдэх байх ингээд байх гэдэг тийм бодлыг бас авсан байгаасаа гэж амар хөсөж гин. Аа тэгэхэд ерөөхдөө сүлийн хормыг одоо билүүнэт үлдээ. Бас энэ нэг үр дамжуулаад хэлмээр санагдсан би асуугаагүй асуултууд байх юм болол нь бас манай сонсогчдод хүргэеч ээ. Тэр талаар нэг бодоагүй байна. Гэтэ нэг хэлмээр байгаа зүйл гэх юм бол би ярихтаа нэг тийм сайн бол биш. Тэгээд одоо сонсоход хөвгтэйсэн бол очилаарэ гэж хэлмээр байна. Зүгээр л шүү дээ. Тэр айгүй хөвгтэйд байхгүй ингээд сул уг айгүй хэрэгэлдэн. Тэгээд жоохон хөч гэдэг болохоор тэр нь бас сонсоход жоохон хөвгтэйж магадгүй. За тэгээд хэрэгтэй юм сонсож байгаа юм ч хүмүүс тэгээд тиймэрхүү юм бол илүү манай харинч бэлгүүнэт илүү татан танилцсан баха энэ чи ийм хүн юм байна. Муу ийм жоох охин шиг юм хөрх юм биштэй амир нэлттэй гэхэл бодох баха. Би тэгээд би ихтэй айгу мууш өн төр гэл хүмүүс тэлэхлээр чи тэгээд бичлэг дээрээ яаж ярьдээ айгуул мундаг яриад идэг гэдэг хөө би тэгээд бүх юм цэжилдэг болохоор тийм дискрипшн аа ярихмаа биччихдэг болохоор тийм байдаг. Тэгээд ингээд шууд ярихлээр бас айгу хэцүү. Мм. Цэжлэх гэдэг бол яста юу ч амар хурдан цэжлэх үү? Мөгч юм уу те? Шинэ үг мөгч юм уу? Үгүй. Энгуудаа давтчих цэжлэх. Одоо тэр нэг миний хүмүүсэд айгүй үзсэн биш л үү гэдэг ингээд ажлын ярилцлага мэрэлцэхтэй. Аа тийм би бас тэр үзсэн. Тэрнээр би амар хурдан яаж мэрэлцэхтэй л амар тэрийг цэжлэх гэж би бараг хэдэн удаа бараг 50 удаа хэлжээж хэлсэн гэх юм уу? Тэгээд тэр ер нь амар олоод ажиллаж байв. Амархан өчсөс чийжл чаддггүй. Гэтэ уншаад нөгөө амар их тогтоодог гэсэн тий. Тий, уншаад яг нүдэлчдэг. Аа. За тэгээд ямартай ч энэ оройлт бас унтах амарх цагаасаа бас шинэ 7 өдрийн эхний өдөр гэдэг бол бас амар юу идэх штт тий. Ер нь амар ачаалтай байдаг. Тэгэхээр энэ өдрөөч гэсэн даас ингээд анчлаа төлөвлөөд цаг гаргаж оролцсонд маш их баярлалаа. Тэгээ цааштайхан ажилд амьдралтанд сайн сайхан бүхний дэйдэх хүсье өрөөё.